сайн байцгаана уу? Тоглоом хөгжүүлэлтийн тухай 3 дугаар хичээлдээ тавтамаар л өнөөдөр хэдүүлээ тоглоом бүтээх боломжтой платформудаас нэгийг туршиж үзье. За тэгэхээр хэд хэдэн платформуд байдаг тоглоом бүтээх боломжтой. Түүнээс бидэнд хамгийн амар хэлбэр ашиглах боломжтой Unity 3D application-ыг татаж мөн тэрэн дээр хэд хэдэн тохиргоонуудын талаар хамтдаа судалж үзье. За тэгэхээр юуны түрүүнд браузер руу ороод unity.com гэж орж үзэх нэ. За Unity платформ яадаг вэ гэхээр 2D болон 3D тоглоомууд хийх боломжтой. Мөн үйлдвэрлэлийн зураг, схем, дизайныг гаргах боломжтой. Мөн кино, анимашн хийхэд тохиромжтой. Тэгээд архитектор, инженерийн чиглэлийн барилга байгууламжийн 3D болон 2D загварууд төлөвлөлтийг хийх боломжтой ийм платформ байна. За тэгэхээр хэдүүлээ get started товчийг дараад эхлэх нэ. За энэ бизнес хэсэгт нь болохоор тоглоом бүтээдэг багуудад зориулсан байгаа. Plus Pro нь болохоор нэмэлт тохиргоо хийх боломжтой. Ерөнхийдөө илүү акцент шүтних. Хэдүүлэнгийнх нь болохоор individual хэсэг рүү орж үргэлжлүүлэх нэ. За тэгэхээр personal гэдэг нь доор free гэж байгаа. За тэгэхээр эндээс get started гэдэг тавчийг дараад хэдүүлээ үргэлжлүүлнэ. За хэдүүлээ болохоор first time users буюу анх удаагийн хэрэглэгчид тийм болохоор энд start here гэдэг тавчийг дарах нь. За тэгэнгүүт шууд дагуулад хийх боломжтой болж байгаа. Agree and download тавчийг одоо дарах нэ. За энэ болохоор ямар төрлийн тоглоомоо сонгох гэдгийг гарч ирж байна. За хэдүүлэнгийнх нь хувьд энэ дараа салин сонгох боломжтой. Гэхдээ сургалтын зорилтоор хамгийн ихнийхээ сонгоод өөрчлүүлье. За ингээд татаад ороод ирсэн байна. За Unity application-а татаад аль нэг жишээ тоглоомыг татаад маш их олон зүйл уушуулсны дараа бидэнд гарч ирж байгаа дэлгэц байна. За тэгэхээр дэлгэцийн ерөнхий бүтцийг тайлбарлая. За энэ main scene гээд энэ хэсэгт байна. За энэ нь болохоор hierarchy гэсэн дотор агуулгадаг. За hierarchy дотор юу байдаг вэ гэхээр тоглоом дотор байгаа бүх обжектууд байдаг. За жишээлбэл player энд байна. За animator энд байна. Game manager энд байна. За ингээд хаана обжектууд байгаа гэдэг нь бүгд ингээд бүх тоглоом дотор байгаа битүүд маань hierarchy дотор агуулгадаг. За энэний дараа inspector гэсэн хэсэг байна. Inspector гэсэн хэсэгт юу байгаа вэ гэхээр бүх одоо game object буюу тоглоомын тэр бүх битүүдийн бүх нөгөө шинж чанарууд нь байдаг. За энэ position нь буюу байрлал нь энд байна. За параметрууд нь байна. За тэгээд sound settings гэдэг дуу хоолой нь байна, тийм ээ. За ингээд ерөнхий шин чанарууд нь болохоор энд байдаг. За энэ болохоор энэ scene гэдэг хэсэгт харагдаж байгаа. Энэ болохоор яадаг вэ гэхээр тоглоом эдитлж байгаа хүнд харагддаг гэсэн байгаа. За жишээвэл одоо энэ 3 тэнхлэг ба штэ тий X, Y, Z. Энэ 3 тэнхлэг бол зөвхөн тоглоом янзлж байгаа, тоглоом хөгжүүлж байгаа хүнд харагдахаас тоглогчид харагдахгүй. За тэгээд өшөө энэ дээр юу гэж болох вэ гэхээр ингээд зөвхөн дээд талаас нь, ингээд хажуу талаас нь ингээд дахиад дээрэс нь ингээд ирүүлээд за энд мөн план зургийг нэг харах боломжтой байдаг. За голын дөрвөлжин давчин дээрээс бол 2D хөлбөрөөр план зургийг хардаг. За энэ X, Y, Z хэсгээс бол яг аль тэглэхээс яаж харагдах вэ гэдгийг харж болдог байх нэ. За тэгэхээр энэ тоглоомын хувьд болохоор анхлын дэлгэц нь 2D хөлбөрөөр харагдж байгаа. За энэ галтуул энэ саний зураг бол 2D. Энэ хар сарл хэсэг нь болохоор 3D хэлбэртэй байгаа хэрэг. За тэгэнгүүт
Scene хэсгийн дараа энд game хэсэг гэж байгаа. За ийшээ дараа тарах юм бол тоглогчид яг яаж харагдах вэ гэдгийг эндээс бол бүрэн харагдаж байгаамаа. За хэдүүлээ одоо энэ дээрээс аа play тавчийг дараад тоглож үзье. За eliminate all the enemies буюу бүх эсрэгүү цүрх талын бааtruудыг устгаа гэсэн байна. За ингээд энэ дээрээс болохоор маусаараа хөдлөх юм бол ингээ бун будаж эхлэн. Гэтэ энийгээ зогсоохын тулд маус нь ажиллах боломжгүй. Тийм болохоор Windows дээр болохоор Control P завчийг дараад маусаа эргээд тийм ажиллагаанд нь оруулж болно. Apple дээр болохоор Control нэр өөр хэлбэртэй байдаг. Өөр тэмдэглэгээтэй байдаг. За тэгээд тэрэн дээр дараад тэгээд P үсгээ дараад тэгээд гарч болох нэ. За ингээд татаад ороод ирсэн байна. За Unity application-а татаад аль нэг жишээ тоглоомыг татаад маш их олон зүйл уншуулсны дараа бидэнд гажирж байгаа дэлгэц байна. За тэгэхээр дэлгэцийн ерөнхий бүтцийг тайлбарлая. За энэ main scene гээд энэ хэсэгт байна. За энэ нь болохоор hierarchy гэсэн дотор агуулгадаг. За hierarchy дотор юу байдаг вэ гэхээр тоглоом дотор байгаа бүх обжектууд байдаг. За жишээлбэл player энд байна. За animator энд байна. Game manager энд байна. За ингээд хаана обжектууд байгаа гэдэг нь бүгд ингээд бүх тоглоом дотор байгаа битүүд маань hierarchy дотор агуулгадаг. За энэний дараа inspector гэсэн хэсэг байна. Inspector гэсэн хэсэгт юу байгаа вэ гэхээр бүх одоо game object буюу тоглоомын тэр бүх битүүдийн бүх нөгөө шинж чанарууд нь байдаг. За энэ position нь буюу байрлал нь энд байна. За параметрууд нь байна. За тэгээд sound settings гээд дуу хоолой нь байна, тийм ээ. За ингээд ерөнхий шин чанарууд нь болохоор энд байдаг. За энэ болохоор энэ scene гэдэг хэсэгт харагдаж байгаа. Энэ болохоор яадаг вэ гэхээр тоглоом эдитлж байгаа хүнд харагддаг гэсэн байгаа. За жишээвэл одоо энэ гурван тэнхлэг ба шүү дээ, тэ? X, Y, Z. Энэ гурван тэнхлэг бол зөвхөн тоглоом янзалж байгаа, тоглоом хөгжүүлж байгаа хүнд харагдахаас тоглогчид харагдахгүй. За тэгээд өшөө энэ дээр юу гэж болох вэ гэхээр ингээд зөвхөн дээд талаас нь, ингээд хажуу талаас нь ингээд дахиад дээрэс нь ингээд ирүүлээд за энд мөн план зургийг нэг харах боломжтой байдаг. За голын дөрвөлжин давчин дээрээс бол 2D хөлбөрөөр план зургийг хардаг. За энэ X, Y, Z хэсгээс бол яг аль тэглэхээс яаж харагдах вэ гэдгийг харж болдог байх нэ. За тэгэхээр энэ тоглоомын хувьд болохоор арлын дэлгэц нь 2D хөлбөрөөр харагдж байгаа. За энэ галтуул энэ санны зураг бол 2D. Энэ хар саарл хэсэг нь болохоор 3D хэлбэртэй байх нэ. За тэгэнгүүт scene хэсгийн дараа энд game хэсэг гэж байгаа. За ийшээ дараа тарах юм бол тоглогчид яг яаж харагдах вэ гэдгийг эндээс бол бүрэн харагдаж байгаамаа. За хэдүүлээ одоо энэ дээрээс play тавчийг дараад тоглож үзье. За eliminate all the enemies буюу бүх эсрэгүү цүрх талын бааtruудыг устгаа гэсэн байна. За ингээд энэ дээрээс болохоор маусаараа хөдлөх юм бол ингээ бун будаж эхлэн. Гэтэ энийгээ зогсоохын тулд маус нь ажиллах боломжгүй. Тийм болохоор Windows дээр болохоор Control P завчийг дараад маусаа эргээд тийм ажиллагаанд нь оруулж болно. Apple дээр болохоор Control нэр өөр хэлбэртэй байдаг. Өөр тэмдэглэгээтэй байдаг. За тэгээд тэрэн дээр дараад тэгээд P үсгээ дараад тэгээд гарч болох нэ. Яа ингээд өнөөдөртөө болохоор хэдүүлээ энэ үндсийн хэсгүүдийг сурна. Тийм үү project хэсэгт нь болохоор энэ дээрээс шууд
категоригаар нь ялгаж болно. Бүх материалууд нь энд байна. За ингээд за ийшээ орж үзье. Бүх модулууд нь энд байна. Одоо энийг нэмэж болно гэсэн үг. За тэгээд энд болохоор зарим нэг нэмэлт материалууд, обжектууд байна. За энд болохоор дүрсийнхаа game object-ийнхаа ямар фонттой байхын, ямар материалтай, ямар загвартай, ямар textureтай байхын гэд бүгдийг сонгож болдог нэг ясны сан байх нэ. За ингээд өнөөдрийнхөө хичээлийг өндөрлөе. Энэ хичээлийн дараа Unity 3D-гийн introduction-тай холбоотой бяцхан хэмжээний сорилтыг утгах болно. Бүгдээрээ доор мэйлээ бичээд Google Classroom-оор явуулан тэр нэгтгэгдээ оролцоорой. Баярлалаа.